Оюу толгойн гэрээг Rio Tinto компанид ашигтайгаар байгуулсан хэмээн Баярцогт Сайханбилэг нарыг буруутгахаар эрх баригчид чармайж байна. Эхлээд Оюу толгойн гэрээг буруу байгуулсан гэдгийг улсын их хурал, засгийн газар хүлээн зөвшөөрч хууль гарган батлах хэрэгтэй юм даа. Байгуулсан гэрээ нь буруудаагүй цагт баатруудыг цаазалж болохгүй. Буруу санаагүй бол Оюу толгойн гэрээг улсын их хурлын дарга Энхболд ерөнхий сайд байхдаа санаачилж одоогийн сангийн сайд Хүрэлбаатар ажлын хэсгийг ахалж байсан юм. Мөн Баяр хар толгойгоор хариуцна гэдгээ мэдэгдэж байсан билээ. Тэгэхээр Монгол Ардын намын өнөөгийн удирдлага Оюу толгойн гэрээг 100% дэмжиж улсаараа нэг алхам алхсан санагдана. Энэ гэрээ буруу хийсэн гэж үзвэл Монгол Ардын нам, Ардчилсан намын бүх удирдлагууд улсын их хурал, засгийн газартайгаа хариуцлага хүлээх учиртай. Сайханбилэг Баярцогт нар бол тухайн үеийн засгийн газрын эрэг шурга гүйцэтгэгч нар юм. Хаврын улс төр эхлэнгүүт л Оюу толгойн гэрээгээр шоуддаг, хэсэг бүлэг этгээдүүд нэр нүр олдог байдал уламжлал болох шинжтэй. 150 жилийн түүхтэй Rio Tinto компани Монголын албан тушаалтнуудад авилга өгч гэрээг батлуулсан гэх хардлага бий. Монголын хуулинд авилга авсан өгсөн хоёрыг баривчлах, буруутгах заалт байдаг. Тэд нарыг шалгах, зориг зүрх дуудах хэмжээний боловсролтой мэргэжилтэн авилгатай тэмцэх газарт лав байхгүй. Шулуухан хэлэхэд Баярцогт Сайханбилэг нарт үүсгэсэн хэрэг юу ч болохгүй. Сайндаа л офшорт мөнгө нуусан гэж буруутгагдана. Авилгын хэргээр сүр бадруулан баривчлаад татвар төлөөгүй хэмээн торгоод өнгөрдөг. Баярцогт Сайханбилэг нарыг буруутгах үндэс байхгүй болохоор наадам гэхэд ил асуудал олонний анхаарлаас гарчихна. Нөгөө хоёр хууль хяналтын байгууллагаар хангалттай шалгуулсан гээд бичиг үзүүлэн дараагийн улс төрөө хийгээд явчихна. Баттулгыг төмөр замын Нямдоржийг Хятадын тагнуулын асуудлаар яаж ноосон шигээ таг чиг болно. Баярцогт Сайханбилэг нарын хувьд улс төрийн дараагийн алхмаа хардлагагүйгээр эхлэх боломж нээлээ. Тэр үед хүнд үед араас нь өшиглөсөн дахин уулзахгүй юм шиг чулуу шидсэн намынхан нөхөд андаа гээд тэврэх байх даа.